Эрүүл мэндийн салбарынхан бол бусдын төлөө ар гэрээ, амь насаа өөрийгөө ингээд золиослсон хүмүүс байдаг. Тийм учраас хөдөлмөрийн зөв үнэлье. Ингэснээрээ бол илүү иргэд сэтгэл төрсөн үйлчилгээг авч чаддаг. Тэнд ажиллаж байгаа эмч нар маань хөдөлмөр нь үнэн зөв үнэлэгддэг. Авж байгаа цалин нь амьдралд нь хүрэлцээтэй. Үйлчилж байгаа өөрснөө алтан гартай, иргэддээ ээлтэй, нээлттэй, нэртэй, төртэй ийм сайхан салбар болно гэж ингэж харж байгаа. Бээр өлсийн шаргалтай аймгийн тэргүүний ажилтан болсонд нь халуун баярыг хүргье гэж Дорнод аймаг Баян-Улсум аав Энхбат ээж Баярмаа нараас сайн сайн байна уу, энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан аварчиж байна уу? Сайхан. За, сайхан Өлзий Жаргал эмч мөн үү? Мөн байна. За, юуны өмнө танд дэлхийн эмч нарын гал цагтаа халуун баяр, эмч нарын баярын мэндийг хүргэе. Баярлалаа. Мөн аймгийн тэргүүний ажилтан болсон танд халуун баярыг юуны өмнө хүргэж аз жаргал ивээл өрөөд ертөнцийн хамаг сайхан бүхнийг танд болон таны гэр бүл амьдралд хүндэтгэн хүсье. Энэ сайхан баярт нь зориулсан мөн аймгийн тэргүүний ажилтан болсонд нь халуун баярыг хүргэсэн мэндчилгээ танд ирсэн байна. Утастай мэндчилгээнээс тантай холбогдож байгаамаа. За. Эмч та энэрэл асралын бурхан, эмч та энгийн их буянтан, эмч та эрүүл энхийн сахиус, эмч та энэ ертөнцийн ажилтан, олон улсын эмч нарын баярын мэндийг онцгой сайхан эрхэмдэл охин чамдаа хүндэтгэн хүсье. Бэр минь хайр минь халамж минь халуун зүрхний баярал чамдаа хан цэнгэр өрслөнгийн хамгийн сайхан бүхнийг ерөөж үрсийнхээ амьдрал дүүрэн бүхнийг ерөөн хүсье. Хайртай шүү, улам халигсан их амжилтаар дүүрэн байгаарай. Өөрийнхөө ажил мэргэжлээр дандаа бахархан бахдаж явдаг шүү. Хайртай шүү, амжилт хүсэн баяр хүргэе гэж Дорнод аймгийн Баян-Уул сумаас аав Энхбат ээж Баярмаа нараас нь гэсэн хүндэтгэл танд ирсэн байна. Аа, баярлалаа. За, тэгээд энэл торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байгаа. Та эрхэм сайхан ээж аавдаа зориулан хэлэх сэтгэлийн тань үгийг энэ мөчид сонсъё. За, маш их баярлалаа. Та нартаа эрүүл энх аз жаргалыг хүсье. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд алдар суун бадарч яруу болдрон мөнхөд бадран дэлгэрч байх болтугай гээд нэгэн сайхан дуу хүндэтгэн танд зориулсан байна. Утсаас салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За. Эмч хайр хоёрын тухай бичээгүй шүлэг үгүй. Энэрэл буяны талаар магтаагүй хүн үгүй. Эдбэрэлт ичийн дараа орох ажилтан, энгүй орчлонгийн буянтан манал бурхан. Бусдын адил баахан магтмаар байсан ч биеэр мэдэрсэн ачлалыг тань мартамгүй. Би сэтгэлэн түмэндэн харамгүй зориулах бурхны элч эмч таны үйс бүхэн дэлгэр бов. Эмч нарын баярын мэндийг хүргэе. Мөн амжилт бүтээлийн оргил бүхнийг хүсье гэж аав ээжигээс нь хүндэтгэн зориуллаа. Буугадмар тохоржлонгийн энхэн занд Бурхны зурсан зургийг өвөрлөж иргэтэн бомбожигнсон хүний энхэн орчлонд бусдын биш миний элэвэр байхаар төрсөн охин минь. Аминаас минь амь тасаж чи надаас төрөөгүй ч амин үрийн минь хань болохоор чи миний охин. 10 сар тээлгүй чангар ургийг минь шимээгүй ч амьдрал үргэлжлүүлэх ач нарын минь ээж. Одоо та шинийн тэнгэр дор чамайг бүүвэлж нойргүй хоноогүй ч одонд сүүргэж чиний төлөө залбирдаг би чиний ээж. Одон болоо чан тэрвэлсэн хүүхэд насыг. чинь мэдэвгүй ч оргилуун залуу насыг чинь бурхан даатгаж мөргөсөн ээж чинь төрүүлсэн үрсээсээ дутуугүй хайрладаг шүү. Охиндоо онцгой дүүрэн амжилтыг хүсье. Чи минь гайхалтай мундаг шүү. Эрхэм сайхан үрсийн минь амьдрал өөдөн дээшээ байж эрхэм сайхан амьдралынх нь хорон мөчөр хожил ерөөл байх болтугай. За тэгэд амьдралд аз жаргал хүсье, ажил үйлсэд өндрөөс өндөр амжилтыг хүсье. Сайхан баяр дараа баяртай. За. Сэтгэлийн сайхан бэлгийг эрхэмлэн зориулсан ичээ аавд аз жаргал эрүүлэг хурднаас удаан жаргалыг өрөөн хүсье.